Амжилт буюу success нэртэй подкастын маань анхны дугаар сонсогчдод өгөхөд бэлэн боллоо. Тэгээд анхны дугаарын маань зочноор олон улсын хэмжээний мастер йогийн олимпиад Монгол улсад төлөөлөө оролцсон бат захны төлөвлөгөөний ах маань оролцоход бэлэн болсон байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайхан наадсан уу? Баярлалаа. Сайхан наадсан уу? За. Сайхан. За. Энд бол тэгээ хоошоор хийсэн бол наадсан л гэсэн. Энэ зөв хоошоор идэхгүй байжгаад өчигдөр л нэг идэх шивтэй. Эхнээстэйгээ болсон ба. Яг наадмаар явж идсэн юм байна. Sorry. Дараа нь сонсчод манайх сонсоод энэ яга худлаа яриад байна гэх. Подкастыг хэлхийн өмнө хоёлоо ярьжсэн сонсогчдоо яг ч энэ подкастыг хийж байгаа. Тэгээ энэ талаар жоохон мэдээлэл өгье. Тэгээ энэ подкастыг хийж байгаа зорилго нь спортоор амжилтанд хүрсэн хүмүүсийг оролцуулж тэдний яг амжилтанд яг ямар уг шатуудыг давж ин амжилтанд хүрсэн бэ те, ямар сад бэрхшээлүүдийг давсан мөн яаж энэ спортод цаашаа амжилтанд үзүүлэх боломжтой энэ талаар ингээд ярилцъя гэж бодсон ба. За тэгээ подкаст эхлэх үү. За тэгээ. Юуны түрүүнд усын спорт гэж яг ямар спорт гэдэг та энэ талаар бидэнтэй жоохон ярьж өгөөч. За усан спорт бол яг тэ усан дотор уралддаг л нөө хоорондоо уралддаг спорт байгаа. Тэгээд яг дотроо бол хит хитэн төрөл байгаа л та. Задгаа усан сэлэлт байгаа. Яг бассейны одоо уралддаг усан сэлэлт байна. Тэгээд нөгөө уран сэлэлт буюу одоо синхронны сэлэлт гэж ярьдаг шүү дээ. Синхронны плавны гэж авсдаг. Тэгээд усан гэж байгаа тий. Усан дотор ингээл бүжиглэнэ л гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө бол ямар үзүүд. Ус руу өсрэлт байна. Тэгээд water polo буюу усны поло гэдэг усан дотор одоо юу яа хоёр баг болж хуваагдал. Тэгэл одоо нэг юм хөлбөмбөгийн хаалт шиг юм хаалга хоёр талтай тавьдаг. Тэгэл орондоо гэл тоглолдог ийм нэг хитэн төрөл байгаа юм. Тэгэхээр усан спорт гэхлээр зөвхөн одоо сэлэлт гэж бас ойлгож болохгүй. Өшөө дотроо бас өшөө олон төрөлтэй. Тэгэхээр уул нь энэ бусад төрлүүдийг манад хөгжүүлэх юм бол бас их гоё. Тэгээ ялангуяа энэ water polo-г бас хөгжүүлэх юм бол их гоё санагдаад байгаа. Бид нэр хэвээрээ усаач одоо хөгжүүлэн давхар одоо нөгөө багийн ажиллагааг бас хөгжүүлэх гэдэг юм бол water polo бол уул нь маш гоё. Энэ спорт Монголд бол хөгжих боломжтой тийм. Монголд бол хөгжих боломжтой. Бас мэдээж амжилт боломжтой спорт байна. Зөв Монголд одоохондоо тэгвэл яг усын спортод илүү хөгжиж байгаа тийм. Яг уралддаг нь. Тийм, манад бол илүү нөгөө уралддаг төрөл нь бол төлхөө хөгжөө яваад байгаа. Яг давтаа усан сэлэлт бол манад бол улсын аварга бас нэлээд удаа болсон. Тэгээд одоо триатлон гэдэг хүртэл одоо бас маш амжилттай явж байгаа шүү дээ. Манай триатлонер бол. За тэгээд яг бассейны сэлэлт бол илүү төлхөө хөгжсөн. Окей. Та яаж хамгийн анх яг энэ усын спортод яг яаж орчихсон те? Яаж яваад яг энэ усын спортод орж исэн бэ? Тань усын спортод яг ороход нөлөөсөн хүн байгаа юу? Байлгүй яах вэ? 100% нөлөөсөн бол манай ихч байна. Тэгээ одоо бимба чиний ч гэсэн багштай алтан туу ягч манай тий. Алтан туу ягч маань бол Монголын одоо анхны одоо спортын мастер эмэгтэй спортын мастер. За тэгээд 2000 оны Сидней олимпиад анх удаа одоо Монгол улсаас олимпиад одоо Монгол улсаас төлөөлөд олимпиадад оролцож исэн эмэгтэй тамирчин бол манай ихч байдаг. Тэгэл яг манай үеэл одоо Тамираа байна шүү дээ. Тамираа бит хоёр жоохон тэгэл ихч маань ингээд их мундаг сэтг бит хоёр жоохон байхдаа очиж тэмцээн насч үздэг байсан. Тэгэл ерөнхийдөө ихчигээ хараад шүтээл бишрээл тэгэл уралдаж байхыг нь харахад үнэхээр гоё сүртэй юм үзэсгэлэнтэй харагддаг байсан байхгүй. Тэгэл сэлэх юм байна л гэж ерөөс анханасаа ихчигээ хараад тэгэл ойлгоцсон. Тэгэл би анх бас орж явахдаа ингээд хоёрыг харчихсан. Ямар гоё сэлт юм бэ гэж. Ер нь яг ингэж сэлдэг болно гэж яг тийм үлгэрдээ хариулт авчихсан. Тэгээд дараагийн асуулт маань болохоор энэ спортоор хичээлээд ингээд эхлэхэд нэлээд олон тийм шантрах зүйлүүд яг ихэндээ гардаг те. Жишээ нь л гүнзгий бассейн руу ингээд орох ч юм уу. Танд анхаад энэ спортоор хичээлэхэд яг тиймэрхүү асуудал гарч ирсэн үү? Яг
бүр ингээд усанд бол бүр ингээд дурлцсан байсан болохоор нэг сүртэй асуудал гэж ерөөсөө хүлээж авч байгаагүй. Зүгээр яг усанд бол байх бол үнэхээр дуртай байсан. Тийм. Хамгийн анх одоо хамгийн айжсэн юм нь юу гэхээр нөгөө би яг хамгийн тод санаж байгаа л тэр шүү. Хамраа чимхэхгүйгээр ингээд ус руу орохоос айдаг байсан. Хамраа ус орчихно гэдэг. Одоо л одоо хамарлууга ус оруулж үзчихсэн л нөхөр байгаа байхгүй. Тэрнээс тэгээ хамраа ингээд дандаа чимхэж ингээд шомпдог байсан. Тэгээд хамраа чимхэхгүйгээр ус руу одоо нөгөө толгоогоо хийхээс л их айдаг байсан. Тэгээ дараа нь ингээд яг хамраа чимхэхгүйгээр усанд ингээд шомпож үзчихэд бүр ингээд маш их баярлажсэн юм тохиол. Тэгээ бусдаар бол нэг тэгж айхтар одоо шантраал, айгаал одоо юу гэх юм уснаас айгаал, гүнзгий уснаас нэг хайж байгаагүй. Гүнзгийд орсондоо бол бүр эсрэгээр бүр ингээд баярлж исэн. Та түрүүн дурлсан гэж ярьсан шүү дээ, тий. Яг юу ингээ усан сэлэлтийн ингээд ямар зүйл нь тань ингээд татдаг байсан бэ? Яг ямар зүйл нь торлож байсан? Зүгээр л усанд ороод ингээд тоглох нь нэг ингээ гоё байсан юм чинь. Усанд ороод тэгээд ингээд шумбаал одоо түлхээл усан дотор ингээд доогуур ингээд хөвөөл ингээд явах нэг юм мэдж байгаа юм шиг тий. Ана нэг юм гоё зугаатай нэг юм гоё мэдрэмжтэй байсан. Тэгээ ус ч өөрөө тэгээд нэг юм гоё таата зөөд нэг юм гоё таата мэдрэмж өгдөг. Тэгэл яг нөгөө үйл тэгээ тамираатайгаа тэгэл байга ингээд ус тоол ингээд байсан. Олон хүмүүс нөгөө нэг усын спортоор хичээлэхдээ ингээ усын спорт юм ямарваа нэг спортоор хичээлэхдээ ингээ ерөнхийдөө шантраад болчдөг ихэндээ тэгээд би энэ спортод ямар ч авьяас хүн байна те. Надад энэ спорт чааш хичээлэхэд ямар нэг авьяасаалаа ингээ болчдөг л доо тэгээд энэ тал дээр таны бодол юу вэ? Энэ тал дээр бол яг ахын түрүү хэлсэнтэй нөгөө дурлсан гэд ярьсан те. Усанд дурлаагүй одоо багасаа дурлаагүй бол шантрах магадлал маш өндөр байхгүй. Яагаад тэгэхээр дурлана гэдэг чинь ингээд цаашаа гоё том мөрөөдөлтөө болно гэсэн үг байхгүй юу? Энэ мөрөөдөлтөө өөрөө тууштай байх гол одоо хөшүүрэг нь байхгүй юу? Тэгэхээр би өөрөө бас хэлэх дуртай. Ерөнхийдөө бол том мөрөөдөл байхгүй бол тэр одоо нэг юм амжилт гаргах ямар шалтгаан байхгүй болчихж байгаа байхгүй юу? Тэгээд шалтгаан байхгүй байх юм бол ерөөсөө хаяад явхад ямар ч асуудал маш амархан байхгүй юм байна. Хэрвээ ингээд маш том шалтгаан байгаад байх юм бол энэ усан дээр ингээд байгаад байх олон жил бэлтгэл хийх ингээд нэг юм шалтгаан хүчтэй шалтгаан байх юм бол тууштай байж чад. Тэгэхээр яг хуу ерөнхийдөө бол энэ шалтгааныг л маш хүчтэй болгоорой л гэж хэлэх гээд байгаа. Яг одоо бэлтгэлээ хийж байгаа залуучууд сонсож байгаа бол яг юуны төлөө одоо ингээд усан сэлэх гээд байгаа. Юуны төлөө энэ бэлтгэлийг хийх гэдэг. Бэлтгэл чинь бас нэг төрлөөр нэг талаараа харах юм бол хэцүү шттэ. Одоо зовлон гэж үзэх юм бол энэ зовлонг дуулах шалтгаан чи яг юу юм бэ? Тэгээ энийг л хүчтэй байлгаарай. Тэгээ хэрвээ бас хүүхдүүдээ бас усан спортоор хичээллүүлэхийг хүсэж байгаа одоо эцэг их байгаа бол тий. Хүүхдийнхээ одоо яг энэ усан сэлэх шалтгааныг нь маш тодорхой маш хүчтэй болгох хэрэгтэй юм шиг санагдаад байна. Шалтгаан хүчтэй болохын тулд ерөөсөө л хамгийн түрүүнд ингээд усанд дурлах хэрэгтэй байгаа байхгүй юу? Дуртай энэ яг хийж байгаа зүйлтэй дуртай болох хэрэгтэй байгаа. Тийм ба тий. Тэгвэл энэ үгтэй та хэрэг санал нийлэх бол 1% авьяас тий 99% одоо дадал зуршил практик байдаг гэдэг. Энэ яг одоо яг заримдаа бол нэг санал нийлдэг юм аа. Ягаад гэвэл ганцхан хувийн авьяас одоо хэрвээ яг ингээд хувьчлаад үзэх юм бол ганцхан хувийн авьяас гэх юм бол чинь маш авьяасгүй хүн болж таарч байгаа байхгүй. Бас тийм биш үү те. Тий. Яг хувьчлаад ингээ харах юм бол ганцхан хувь гэдэг чинь одоо маш авьяасгүй хүний л шинж байхгүй. Тэгэхээр маш авьяасгүй хүн хөдөлмөрлөж одоо яг тэр чадварыг олж авах боломжтой. Гэхдээ магадгүй 30%, магадгүй 40% авьяастай хүний хажууд бол цаг хугацааны хоцрогдох байхгүй. Тэгэхээр 30-40% авьяастай хүн байх юм бол маш богино хугацаанд амжилт гарах боломжтой. Гэхдээ энийг бол ерөөсөө ямар ч боломжгүй гэж бас хэлэхгүй шүү дээ. Боломж бол байв. Гэхдээ таны амьдралд одоо усан сэлэх ганцхан хувийн авьяас хажууд нь одоо бизнес хийж гэдэг юм уу? Эсвэл одоо өөр спортод одоо юу гэдгийг бүх одоо юу гэдгийг бокс гэдэг юм уу? Ийм салбартаа 40-50% авьяас байх юм бол та тэр 40-50% авьяастай одоо юм ал сонгосон дээр байхгүй юу? Ерөнхийдөө бол. Тийм.
Тэр яг энэ дээр бол хэрвээ ганцхан хувийн авиас үлдсэн өвн одоо хөдөлмөр гээд хитрхийг одоо туйлшраад ч юм уу их ингээд хин нэг шахах ямар нэг байхгүй юм шиг санагдаад. Мэдээж яг усанд сэлэлт сурах нь бол таны одоо эрүүл мэндэд маш чухал. Тэг хэрэгтэй. Яг спортоо ярих юм бол та аль талбартаа илүү авьяастай тэрийг л хөгжүүлээд явсан даа гэж. Тий. Зөв. Та яг одоо хувь хүнлүүж хэлсэн жоох асуулсан. Та яг хэдэн настайдаа яг сэлж эхэлж ирсэн бэ те? Та анх яг тамирчин болоод анхны медаль авч ирсэн үеэсээ бидэнтэй олцсон. За миний хувьд бол яг манай аав ээж хоёр сүүлд ярьсан л та чамаа ингээд нэг настай байхад чинь л хөтөл ингээд башаанд аваад ордог байсан гэдэг ч байхгүй. За. Тэгээ одоо би ингээ өөрийнхөө хүүхдийг нэг настай байхад нь тий 27-28 градустай устай батан руу аваад орохлоор манай хүүхд дараад байгаа байхгүй. Би тухайд бодож байгаа байхгүй. За манай аав ээж бас ингээ намайг одоо тий 27-28 градустай усна ингээл аваад ордог байсан юм байна да. Тэр чинь ингээ байнга одоо ингээ хараа хяналт шаардж байгаа байхгүй юу? Байнга ингээ хамт байх хэрэгтэй. Байнга биеийн дулаацуулахын тулд бидээ наах хэрэгтэй. Ерөнхийдөө ингээл одоо манай аав ээж хоёр бол намайг одоо маш их хайрлаж л ингэж башаанд ингэж авч ордог байсан юм байна даа л гэж бодож байгаа. Тэгээд яг одоо санж байгаагаасаа гэдэг юм бол нэг 4-5 настайгаас л яг ингээд нэг башаанд одоо яг орж эхэлснээ бол яг санаад байгаа юм. Тэгээд хамгийн анхны хичээлэг бол манай аав надад заасан санагдаад идэв. Хамгийн анхны хичээлэг. Тэгээд гараа ингэж дээрээ авч байгаа усан доогуур ингээд ханаас түлхэл усан доогуур гулгаал хөлөө хөдлөөд усан доогуур ингээд шумбай авчихсныг л хамгийн анх манай аав надад зааж өгснэг би айгүй тод санддаг байхгүй. Тий. Тэгээд хаач их нөлөөлжсэн байх шүү. Тэгээд мэдээж яг их чигээ хараад утанд дурлж ирсэн л та. Гэхдээ хамгийн анхны хичээлийг манай аав зааж ирсэн. Тэгээд усанд сэлэлт сураал. Тэгэл яг манай тамирын авт хоёр эрдэд анх нөгөө 94 онд орос тургуул 1-р ангид орж байсан. Тэгээд 1-р ангид орсон жилээ ингээл башаанд яг бэлтгэл хийж ирсэн гэх юм бол 1-р ангиасаа бэлтгэл хийж ирсэн. Тийм. Тэгэл яг анх одоо амжилт гаргаад одоо медаль авсан гэдэг юм бол хамгийн анх одоо медаль авсан гэмж гэх юм бол 2000 оны олон хотын эрдэд болсон олон хотын тэнцэнээр яг анх ингээд авч явах тэр мөч ингээ мартагддаг тий. Яг хамгийн 100 метрийн өрөөр далах сэлэлтээр хүрэл авч ирсэн би. Тэгэл ерөөсөө тухайн үед чинь медаль авах юм бөө хүслэн. Медаль авах юм бол та нэрээ бүх юм гоё болох гэдэг юм шиг юм гоё мэдрэмжтэй байсан. Тэгэл яг эрдэнэтэд тэр нөгөө 5 дугаар замаар уралдажсэн айгу тод санаад байдаг байхгүй. Дөрүүлээ гараанд гарч ирсэн. Тэгээд 5 дугаар замаар бүр юм захын замаар уралдажсэн маш тод санаад байдаг байхгүй. Тэр захын зам чинь хамгийн муу хөлтөд. Ерөнхийдөө муу амжилт үзүүлсэн хөлтөд яа тий. Манай тамирын голын замаар уралдажсэн. Дараа нь Ихтүр гэдэг нэг залуу байдгийн. Ихтүр гэдэг тухай араар маш сайн сэлэлтсэн. Тэгээд тэр дөрөвдүгээр тэр хамгийн цаатлын замаар нь одоо минийхаар бол хамгийн цаатлын замаар нь тийм уралдажсэн би бол ерөөсөө санахгүй байна. Ямар ч дөрүүлээ уралдажсэн. Тэгээ гараанд гачаад уралдаад ороод ирсэн чинь Ихтүр тамирын хоёр аль хэдийн бариандаа орцсон байсан байхгүй. Тэгээ би бариандаа осчоод амар айгаал хамгийн сүүлд орж ирчихээг байгаа даа гэж нөгөө хүүхдтэйгээ хаарсан чинь тэр хүүхд нь дөнгөж бариандаа орж ирж идэг байхгүй. Тэнгүүд ёо yes хөрөл мэдал авчихсан. Амар баярлж ирсэн. Тэрийг бол маш тоо сандны. Анхны бүхөөсөө тэгээд мартагддаг шүү дээ. Анхны медаль нөгөө хожигдож авч ирсэн. Тэгтэл нөгөө анхных гэдэг утгаараа одоо маш үнцэнтэй санагдав. Таныг ингээд тамирчин байх хавцад шантрах зүйл их гарч ирсэн бохтой. Сквал ингээд болиж гэсэн тийм бодол төрж ирсэн үү те. Тэдрийгээ та яг яаж давж гар даван туулдаг байсан бэ? Яг энийг бол нөгөө юу яасан л та. Нөгөө шалтгаан гэдээ би түрүү ярьсан шүү дээ те. Угаасаа усан дэгийн анхнаа дурлцсан байсан. Тэгээд нөгөө ихч маань олимпиад оролцож исэн учраас тэгэл би одоо ингээд олимпиад оролцох хэрэгтэй. Олимпиад оролцсноо гэдэг нэг юм жижиг мөрөөдөл суудсан байхгүй юу?
Тэгээ энэ олимп гэдэг энэ мөрөөдөл суудсан байгаа учраас тэгэл ерөнхийдөө хаяаг үлтэй хаях шалтгаан, хаях шалтгааг зөндөл байсан л та. Тэ. Тэгэл тэгэхээр танд яг уртл чинь тийм юу байсан болохоор мөрөөдөлдөөсөн болохоор тэрнийхээ төлөө дууштай таасан гэсэн үг те. Мөрөөдөл тийм одоо яг хаяхгүй байх гол шалтгаан болж байгаа байхгүй. Тэгээ дээрэс нь мөрөөдлийг бүр хүчтэй болгох юм юу гэхээр манай Тамирын олимпиад оролцсон байхгүй 2004 онд. Тийм Тамирын 2004 онд. Тамирын олимпиад оролцсон. За эгч маань олимпиад оролцсон. Манай үеэл маань одоо яг ингээд хамт ингээ өссөн ингээд залуу маань ингээд хамт ингээд одоо бэлтгэл хийжсэн хүүхд ингээд олимпиад оролцчихлоо. Тэгэхээр одоо би одоо олимпиад оролцохгүй бол одоо хин ч биш болох байна. Нэг гэр бүл юм байна. Харах юм бол нэг юм амиа хичээсэн нэг тийм бодол юм шиг гэрнэ. Эн чинь бас ингээд намайг тууштай байлгасан нэг юм маш том юм шалтгаан байхгүй юу? Миний дотор. Тэгээ бүр хүчтэй болгох юм нь юу гэхээр 2008 онд манай Тамираач олимпиад оролцоогүй, би ч олимпиад оролцоог байхгүй. Манай бүтгүүлс гэдэг одоо банкны салбарт амжилттай явж байгаа залуу байна. Тэгээд сайн цэцэг гэдэг бас хүнсний бизнест бас маш амжилттай явж байгаа. Манай энэ хоёр мундаг дүүнер маань бол 2008 онд бол үнэхээр сайн байсан. Энэ хоёрын хувьд бол усан сэлэлтэнд бол үнэхээр сайн байсан. Тэгээд энэ хоёр оролцсон. Тэгээд тэр үед бол үнэхээр нэг юм сонирм нөхцөл байдалд орцсон аахгүй. За одоо ингээ энэ чигээр ингээ яваад байх юм бол тэгээ дүүнер маань ингээ доороос гараад ирлээ. За би одоо хийж иш болж хувирч. За одоо юу болж байна? Тэгээ олимпиад оролцох нэг юм хүсэл мөрөөдөл байсан. Энд чинь одоо бүр ингээ хаягдах нь байна штэ гэж бодож ирсэн. Тэгээд за ерөнхийдөө бол хичээх хэрэгтэй юм байна. Хичээхгүй бол би өөрөө хичээхгүй бол хинч намайг одоо аливаа дөлгөнөө олимпиад тэгээ яваач гэж хинч намайг ингэж дэмжихгүй байна гэж бодож ирсэн. Тэгээд 2007 оноос яг бэлтгэл хийж эхэлж исэн. Гэхдээ 2008 онд яг тэр процесс болоод тэгээ бүр илүү хичээж эхэлсэн. Тэгэл 2008 онд анх удаа одоо алтан медаль авч исэн байхгүй. Би бол 2008 он хүртэл хизээж улсын аваргаас алтан медаль авч байгаагүй ийм хөлт байхгүй юу. Тэгсэн ирнэ ийм олимп гэдэг том мөрөөдөлтөй ингэж явж исэн. Тэгэл яг хичээх юм бол үнэхээр болдсон юм байна гэдэг урмыг тэндээс аваад тэгэл 12 онд яг ингээд олимпиад оролцох бол ирсэн чинь Тамируудаа дахиад гүйцэгдсэн байхгүй юу? Тэгээ Тамираа гэсэн тий. Тэр 12 онд болсон тэр процесс бол миний хувьд бол бүр маш хэцүү байсан. Бүр ингээд одоо юу гэж хэлэх вэ? Үнэхээр нэг үлэмжийн хэцүү мэдрэмж төрж исэн. Тамираач бол миний хамгийн ойр дотны хүн шүү дээ. Ойр дотны хүн. Гэхдээ ингээд яг тэмцээн дээр болохоор өрсөлдөгч болох яа. Тэгэл одоо гэд ингэх нь хэцүү юм те. Тэгэл яг хөө тэгэл яач чадахгүй. Гэхдээ ингээд Тамираагаа мэдээж гоё ингээд бэлтгэл хийхэд нь тусалсан л та туслаад тэгэл сайн яваарай гэл ингээд гаргаж өгчээсэн. Тэгтэл энэ дотор ингээд би явах байсан штэ гэдэг нэг юм байсан байхгүй. Тэгэл яг хөө миний хувьд бол 12 онд олимпиад оролцоод зодог тайлы майли те. Тэгэл одоо амьдралаа бодъё гэж бодож исэн юм байхгүй. Төлөвлөгөө байсан байхгүй. Яг нөгөө бодож ирснээс шал өөр болоод ингээд явангууд. За дахиад 4 жил би төвчих юм уу? Дахиад 4 жил би зүтгэх юм уу? Тэ дахиад 4 жил би яг энэ хэрээрээ ингээд бэлтгэл хийгээд ингээд явах юм уу? Гэдэг ийм асуулт өөрөөсөө ингээд асууж ирсэн. Тэгэл яг тэр үед бол үнэхээр шантармаарч байсан, болоод хаяад өөр юм хийгээд явчмаарч байсан. Тэгэл ийм хтэй. Ерөнхийдөө бол тэнцээ чинь ингээд манай Тамираа 2 удаа ингээд олимпиад орчиж байгаа байхгүй юу? Тийм тий. Би заавал авах ёстой гэдэг юм бас сууж байгаа байхгүй юу? Угаасаа улам бүрэн оцлогдоод байсан. Бүр улам хүчтэй болгож байгаа байхгүй юу? Яг нь энэ бод ингээд хэдий ингээд нөгөө одоо нэг Тамираатайгаа өрсөлдөөд байгаа ч юм шиг те. Тэгсэн хэрнээ ингээд нэг амиа хуваа хичээгээд амиа бодоод байгаа ч юм шиг. Гэхдээ яг энэ нөгөө хандлага энэ нэг юм чинь ингээд наваг одоо маш өдөөж исэн байхгүй. Тэгэл яг хоо 12 онд анхны нөгөө олон шинжнээ мастрын болцлыг хангаж байсан тий. Жишээ хамт явсан тий 12 онд тий. АД аврагаас тий. анхны тэр мэдрэмж өстой гоё. Тэгэл тэрнээсээ ингээл ахвал бүр илүү хичээгээл бүр илүү бэлтгэлээ хийгээл
ингээл хичээжсэн. Бусд нь амарч яхад би өөрөө бэлтгэлээ хийн ч гэдэг юм уу. Одоо иймэрхүү юм зүйлүүдээр өөрийгөө цэнгэлж эхэлсэн л дээ. Тийм. Тэгэл яг хөө энэ мөрөөдөл гэдэг юм чинь дээрэс нь одоо нэг юм өрсөлдөөн бас байх хэрэгтэй. Тамирчин хүний хувьд бол энэ өрсөлдөөн зүйл бол одоо маш хүчтэй байх хэрэгтэй. Гэхдээ энэ дээр бол шударгаар өрсөлдөх хэрэгтэй. Чадаагүй бол окей. Би энэ удаа чадахгүй. Гэхдээ дараа нь чаддаг гэдэг ийм нэг юм гоё юм байр суурь байх хэрэгтэй. Ер нь тамирчин хувьд бол чадаагүйс нэг бүр ингээд шаналал гэж бусдыгаа буруутгаал гэдэг нэг юм хандлага байдаг шүү дээ. Энэ бол ерөөсөө хэрхэвч байж болохгүй юм асуудал. Тэгээ чадаагүй бол чиний л буруу тий. Чадаагүй бол миний л буруу байгаад байгаа байхгүй юу? Чадаагүй бол миний л буруу. Би л бэлтгэлээ хийгээгүй учраас би хичээгээгүй учраас би л чадаагүй. Тэгэхээр би арай өөрөөр хийх хэрэгтэй. Ирэхэд өөртөө анхаарах хэрэгтэй байна тий. Аха. Зөв дараагийн асуулт нь та нэг төсөөлөн бодох нэг чадварын талаар нэг ярьжсэн тий. Ингээд уралдаж байгаа мэтэр ингээд төсөөлөх. Энэ тал дээрээ та юу ямар бодолтой байдаг вэ? Та ингээд тэмцээнд уралдахаас өмнө ч юм уу тий өөрийгөө яг ингээд яг уралдаж байгаагаар өмнө яг төсөөлж чаддаг уу? Мэдээж одоо багасаа л угаасаа яг ингээд тэмцээнд орж байгаагаар өөрийгөө төсөөлдөг байсан. Өндөр том амжилт гаргаж байгаагаар төсөөлдөг байсан. Тэр хэрээрээ нэг юм гоё мэдрэмж авдаг байсан байхгүй юу? Яг орой унтахаас өмнө би бол бүр маш тод санаад байна. Орой унтахаас өмнө ингээд нэг олон улсын тэмцээнд ороод төрүүлж ийн гэл ингээд нэг тийм таны нэг Сингапураас медаль авсан чинь бараг Монголын анхны олон улс хэмжээний олон улсаас медаль авсан. 14 оны одоо анхных. Гэхдээ бүр яг анхных гэдээ бас хэлчих юм бол нөгөө эрхүүгийн тэмцээнээс медаль авч ирсэн, улаан одоо тэмцээнээс медаль авч ирсэн хүмүүсийг үгүйсгчээд байгаа. Тэрийг бас үгүйсгэж болохгүй шээ. Тэгэхээр бүр яг анхных бас биш болчиход байгаа шүү зэ. Тэгэхээр яг тэг юу тэгээд жоохон бодохоо бол яг тэр унтахынхаа өмнө тэгэж өсөж мөрөөдөж бодож өөрийгөө төсөөлж ирсэн нь бол их тод санаад байгаа байхгүй. Тэгээд яг тэр мэдрэмжийг одоо Сингапурын одоо тэр нээлттэй улсын аваргаас медаль авчаад яг тухай бодож ирсэн тэр мэдрэмжээ ингээд айл хэдий тэр мэдрэмж миний дотор байснаа ингээд анзаарч байгаа байхгүй. Тэгэхээр миний хувьд л одоо яг тэр тэмцээнд орж байхдаа ерөөсөө сандраагүй болж таарад байгаа байхгүй. Угаасаа би ингээд сандраагүй л те. Урд нь ингээд тэр зүйлийг тэр талбарыг ингээд төсөөлсөн учраас би бэлэн байгаад байгаа. Том тэмцээн босох үед те. Том одоо үйл явдал дээр ингээд бэлэн байгаад байгаа байхгүй. Угаасаа тэнд байгаад үзсэн учраас тэндээс ямар ч сүрдэх юм байхгүй, ямар ч айх сандрах юм байхгүй. Ерөөс яг хийн гэж бодсон юм аа л хийж байгаа байхгүй. Тэгэхгүй бол хэрвээ ингэж бодож үзээгүй, төсөөлж үзээгүй байх юм бол ерөөсөө энэ нөгөө яг хийх ёстой өмнө чи хажуугаар дахиад нэг өөр санаа зовлт орж ирээд ингэж үүмүүлээд байгаа байхгүй. Энэ бол фокус чадахгүй бах тий. Энэ бол ерөөсөө яг бүхэл юм дээр одоо хамааралтай юм байл л тий. Бизнес нь ч байна уу, гэр бүлийн амьдрал байна уу, спорт ч байна уу, бүх юм дээр хамаатай. Бид нэр бүх үйлдвэрийг бодож үзэх хэрэгтэй юм байна. Яг хийж ийн гэж те. Ингэж чадахгүй бол яг шинэ одоо ингээд санаа ч юм уу, шинэ ингээд нөхцөл байдал үүсгэхэд энэ талаар бодож үзээгүй байсан бол яг нөгөө хийх ёстой юм бодохоос гадна дахиад нэг өөр зүйл санаа зов. Тэгээ фокус нь хоёр хуваагдаад байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр яг нэг хүссэн үглээс амжилтаа гаргаж чадахгүй бах те. Хүссэн юм хийж чадахгүй одоо бизнес ч ихээ яг адилхан юм билээ л те. Одоо хэрвээ энэ хувилбарыг бодож үзээгүй бол яг ингээ хий гэж бодож ирсэн юм чи ингээ саад болох юм гарч ирээд байна л да. Зөв. Та тамирчин бахтаа ингээ тохиолжсэн хөгжилтийн явдлууд амар их баг. Тэднээсээ хуваалцаж нэг ч юм уу. Яг тамирчин бахад би бодоод ингээ тамирчин бахад бол амар хөгжилтэй. Ерөнхийдөө усны тамирчид нэлээд хөгжилтэй байдлаа зөндөө гарчсан баг. Яг хөө зөндөөл юм байдгийг. Яг нөгөө ах нарын л гой хөгжилтэй юмнууд байдаг л та. Тэгээ яг миний гэхээсээ илүү тий. Ах нарын л гой хөгжилтэй юмнууд. Тэгээ манай нөгөө Санка гэдэг ах байдаг байхгүй юу? Министр тий Санка ах. Аха. Яг дэлхийн аврагт нөгөө Канадад нэг дэлхийн аврагт оролцож ирсэн гэсэн. Тэгэл манайхан бөөнөрөө ингээл нөгөө гой жакузин цууц ингээл тэр чинь ингээд дэлгэцээр одоо яг нэг уралдааныг ингээд харуулдаг штэ. Тийм. Яг дэлгэцээр ингээд уралдаанаа үзэл ингээд сууччихэл. Яг 100 метрийн дельфиний гараа гарах гэсэн.
Аа. Тэгэл яг тэнцээ ингээд тэр дунд нь сонках байгаа байхгүй юу? Тэгэл манайхан за ингээл гоё уралдах чинь гэл ингээл хараа байж чи нэг нөхөр яг take your marks гэлдэг чи таас гэл үсэрцэг гэсэн. Нэг нөхөр пол авчлаа. За арай сонках маань биш үү да гэдэг чи сонках юм. Гараа ярьж ирсэн гэдэг. Орж ирэнгүүт новчнор чи ямар сонин дохио өгд юм бэ гэдэг. Манайд чи тэгэхэл чи нөгөө улсын аврагч нь 3 дохиогоор явдаг. Эхний шүглээр тавцан дээр гардаг. 2 дахь шүглээр анхаар 3 дахь шүглээр гараандаа гардаг байсан. Тэгсэн тэнцээ бол дэлхийн авраг дээр бол 4 дохио өгдөг байхгүй. Эхнийхээр бэлтгэх одоо хувцас тайлаад бэлэн болох. Хоёр дахь нь яг нөгөө тавцан дээрээ гарах. Яг 3 дахь нь анхаар, 4 дахь нь яг старт дохио байхгүй. Тэгээд сонка эхний дохиогоор шууд дээшээ ингээ гараад зогссон. Хоёр дахь дээр нь анхаар байрлалаа. Яг take your marks гэдэг яг нөгөө анхаар гэдэг дохион дээр шууд таск өсөрсөн байгаа даа. Хөгжөлтэй өдөр их гардаг бах тэ. Спортын тантаа тэр чи оролцож исэн нөгөө 12 оны нөгөө Азийн аваргаар бид хэд нөгөө дөрөв өрчгөө нөгөө комплекс өдөө дөрөв өрчгөө өврөөрч илүү нөгөө бүхэн дурлалцаад. Тэгээ бид финал шалгарсан шүү дээ. Багаараа финал шалгарсан шүү. Тэгэл нэг анх удаа финал шалгарлаа гээл бөө юм болоод тэгэл уралдчаал орж ирээл халаалтан байсаа суллаа л байжсэн чил нэг волонтер ирэнгүүтээ уушлаараа та Монголынхаа үг гэлдэгсэн. Тийм байна гээл та хурдлаараа медаль авсан байж та нар хурдлаач дагаад яв гээл. Гахихаа маазчистаа санаж байна үү те. Болон баг нойлчих юм биш юу лээ 5 баг нойлчих юм бол бид нар 3 хүрэл авах юм байна. Гэл ингээл ярьсан чи арай үгүй байлгүүдээ те 5 баг нойлцсон юм шээс те юу болоод байна гээл. Яараа авах гал тэгэл ингээ байжсэн чил MNG гэж бичсэн нөгөө Монголиа гэж бичсэн байгаа бол та MNG гэж бичсэн байгаа бол та тэгэл та энэ дээр сууж байгаараа та хүрэл медаль авсан байна танаа баг гэж бид нар бүр гайхаал те чи санаж чи байсан юм те чи бүх шоконд орсон юу лээ юу лээ чи хажуунаас Гонконгийн баг ороод ирсэн тэр нөгөө HNG Хонконг гэдгийг MNG гэж нөгөө тэр дээр ёо ямар сонир нөхцөл байдалд орч байгаад тэр нэрээ тийм болж ирсэн шүү. Зөө танд үлгэр дөрөөл авдаг ямар тамирчин байдаг яа тийм ингээд одоо бичиж хүндэлж явдаг ч юм уу. Майкл Фелпс. Тэ яг хөө мэдээж Фелпсийг бол яг хөө хүндэлдэг те. Фелпс ч юм бол одоо яг миний амьдралд бол маш том тус болж штэ. Фелпс одоо 8 оны Олимпиас алт авснаас хойш монголчууд усан спортыг маш сайн мэддэг болж байна. Тэгээ монголчууд одоо усаар хичээллээ гэдэг юм хүсэл эрмэлзэлтэй болж байна те. Эцээрээ одоо би одоо усан дээр хичээл байхад надаас хичээл авах хүсэлтэй хүн зөндөө болж байгаа байхгүй. Фелпс бол яг миний амьдралд бол маш том тус болж байгаа. Ихэд аяар ингээл усан спортыг ингээд маш хүчтэйгээр сурталчилсан ийм агуу хүн шүү дээ. Гэхдээ би Фелпсээс одоо ерөөсөө тэгж айхтар одоо мотивац авч байгаагүй л дээ. Яг нөгөө Оросын одоо мундаг тамирчин байдаг байхгүй Александр Попов гэдэг. Түүхийг хараад Попов ч нөгөө 92 оны Олимпиад биш ээ. 92 биш ээ. 88 оны Олимпиад лөө. 88 оны Олимпиад төрүүлчгээд тэгээд дуглуулжсэн байхгүй юу. Дуглуулаад яг энэ оны солиод шүү би худлаа ярих гэдэг шүү. Тэр нь бол яг тодорхой санахгүй. Ямар ч бас нэг олимпийн авраг болчоод тэгээд утгатаа очоод нөгөө найз өхнөө хүмүүсээс хамгаалж агаад дуглуулсан байхгүй юу. Шивгооны утгаар зах дээр явж байгаа шивгооны утгаар дуглуулсан. Тэгээд ерөөсөө маш хүнд байдал нөхцөл байдалд ороод ерөөсөө сэл чадхааргүй хэмжээнд орж исэн байхгүй юу. Тэгээд тэр тухайн үед нөгөө хагалгаа хийсэн юм чинь өөрөө нөгөө тамирчин хүн гэдгийг мэдэнгүүтээ одоо яг ангаахын хувьд бол тэр нөгөө хагалгаа хийх нэг юм дүрм гэж байд юм байна л да. Булчинг одоо ингэж үсэх ёстой, ингэх ёстой, тэгэх ёстой гэдэг тийм дүрм байд юм байна л да. Тэгээд тэр тухайн үед тэр яг хагалгаа хийсэн юм чинь шууд тэр дүрмийг шууд зөрчөөд өөрийнхоороо
тамирчин хүү юм чинь булчингийн ингэ сэргээхийн тулд ингэж хийх хэрэгтэй гэдэг. Тэгээ ингээд тэр эмчинч эрсдэл хийсэн Поповч өөрөө маш хүндэл байдалд орсон байгаад байгаа байхгүй. Тэгээд нөгөө амьд нь одоо ерөөсө халтаа амин ерөөсө хутганы ирэн дээр байсан ийм үеийг дайрч туулсан байгаа байхгүй. Тэгээ хаалгаан нэг жилийн дараа сэргээд тэгээд бэлтгэлээ ингээ шинээр хийж гисэн. Тэгээд тухайн үед бол ингээ ус руу орч зүгээр ингээ ёроол руу живээд яваад гисэн гэж байгаа юм. Ерөөсөө сэлж чадахгүй байсан. Өмнө авч ясан тэр гоё мэдрэмж, уснаас авч ясан тэр гоё сайхан мэдрэмж ерөөсөө юуч байхгүй болсон байсан гэж байгаа юм. Тэгэл ерөөсөө нэг юм анх шатны дөнгөж усан сэлж сурж байгаа юм шиг л яг тэр мэдрэмжийг авсан гэж байгаа юм. Хамгийн анх усан сэлж сурж исэн үе тэгээ хутгалуулчаад одоо биеийн сэргээд дахиад бэлтгэл хийж ихсэн тэр үе хоёр нь яг адилхан мэдрэмж байсан гинэ. Тэгээд тэндээсээ бүх нойлож ихсэн. Тэгээд ерөөсө 2-3 жилийн дараа дахиад дэлхийн авраг болоод дахиад олимпийн авраг болоод ингээд явж исэн юм хүн байхгүй. Тэгээд энэ хүний энэ түүхийг хараад энэ түүхийг сонсоод өөрийнх нь ярьж байгаа яриагийн сонсохоор бүр ингээд вау гэж ингээд маш хүчтэй мотивац авч ирсэн байхгүй. Тэгэхээр хэрвээ хүн хичээх юм бол те сэлж чадахгүй болцсон байсан ч гэсэн одоо зүгээр энэ тархалт эсвэл нөгөө олон жил бэлтгэл хийхгүй байж байгаа дахиж бэлтгэл хийх энэ зүйл бол бүр юу ч иш байгаа аахгүй. Тийм ээ те. Эндээс бол үнэхээр Поповоос бол үнэхээр маш их юм юу авч ирсэн, үлгэр жишээ авч ирсэн. Тэгээд яг биширж ирсэн тэр хүнийг бол. Одоо ч гэсэн юм ирсэн. Би түүх маш манай тамир бол Поповтой бүр ингээд одоо баг ингээ хамтрагчд болцсон байж байгаа аахгүй. Тэр мөрөн дээр нь бол бүр үнэхээр юм гой санагдтыг. Зөв. Point талаар түүхийг уншна. Та йогийн олимпиад явсан тийм. Йогийн олимпиад яг йогийн олимпихээр олимпианд бол мөрөөдөлч байсан тийм йогийн олимпиад. Тэгээд яг тэр олимпиад ямар хөө болж өнгөрсөн бэ те. Танд яг ямар төрсөн төлөвтэйсэн. Тий, олимп гэдэг бол угаасаа яг тэр олимпиа одоо миний одоо яг миний нэрийг бичээд Google-ээс ингээд нөгөө хайхлаар 2-3 миний яг олимпиад оролцож исэн зураг гарч ирдэг байхгүй. Тэгээд би тэр зургийг хараад бүр тэгэхээр гой санагдчихсэн. Яг миний одоо хамгийн одоо хүсэж мөрөөдөж исэн тэр тэмцээний яг торгон мөчийг яг тэр гарааны зургийг ингээд оруулсан байсан. Тэрийг хараад бол одоо эргэж хараад үнэхээр гой санагддаг байхгүй. За би бас нэг гой том одоо миний амьдралын хувьд те нэг том түүх одоо ингээд бүтээсэн байх шүү гэдэг үнэхээр гой санагддаг. Тэгээд яг олимпиад яг оролцож явах үед бол нэг тийм сүртэй, тийм онцгой, тийм үнэхээр тийм нэг юм тасархаа тийм мэдрэмж од ерөөсөө аваагүй л те. Зүгээр л нэг байдаг л төвцээ, байдаг л нэг удаа те. Байдаг юм гоё орчин ийм мэдчихсэн. Тэгээ одоо эргээд харахад бол үнэхээр гоё санагддаг. Гоё дурсамжтай санагддаг. Тэгээд юм бат те. Нээлт би нэг нээлтийн талаар ингээд бодгоо. Ерөөхдөө ингээд Гуанжо ч юм уу би нэг Гуанжогийн юунд явж байхад ингээд нээлтэн дээр нь хараад ингээд зогсоод яг тэнд би яг энд яах гэж ирсэн яг ингээд амар ухаардаг ч юм уу. Яг нөгөө нэг Монголиа гэдэг ингээд зарлалтай шүү дээ. Яг тэр үед хүний яг нэг доторх яг мотивашн мэдээцэгтэй үрдэг. Танд яг ерөнхийдөө нэг юм том наадамд оролцох юм бас нэг төрлийн гоё жаргал нь яг тэндэл идэм байлээ. Ерөнхийдөө яг ингээд багаараа яг ажан руу яваалаар. Ерөнхийдөө бид нар чинь бол тэр нээлтийн үйл ажиллагаа үзэхгүй шүү дээ, харахгүй шүү дээ. Тэмэрчэд бол зүгээр ингээд гоё харахын сайн, энэ үзэгчдийн дунд суугаад ингээд юу болж байгааг нь үзэхийн сайн гэсэн ийм гоё бодол байдаг байхгүй. Тамирчид ч өөрхөө бөөнөр яг ингээд хүлээгээл байж таахгүй. Амар ядардсан шүү дээ. Ерөнхийдөө бол нээлтэнд оролцсон гэдэг. Өдөржингөө ингээл автобусанд суугаал, тэгэл стадион руугаа яваал, тэгэл жигсаал, хүлээгээл. Тэгэл ерөөсөө өөртөөхөө ээлжийг хүлээгээл сууж штэ дижээч. Тийм ээ. Одоо 8 цаг зөв зүгээр сууж байгаа байхгүй юу ч хийхгүй. Хийжээс явах ямар ч ирэх байхгүй тэгэл ингээд сууж байна. Гэхдээ яг тэр 7-8 цаг ингээд тарчилж агаад яг стадион руу орох мэдрэмж чинь бас үнэхээр гоё байхгүй. Тэгээд олимп би ингээд амьдралд анх удаа оролцож байгаа шүү дээ. Тэгээд ингээд олон олимпиад оролцсон тамирчид одоо ялангуяа Төвшинбаяр аврах энэ төр бол нээлтэнд оролцох үнэхээр гоё гэдэг байгаа байхгүй юу. Ингээд надад байхгүй юу. Нээлтэнд оролцох гоё шүү дээ. Үнэхээр гоё шүү дээ гэдэг гэж байгаа байхгүй. Тэнгүүд за энэ одоо
олон олимп үзсэн хүн ч одоо үнэхээр гоё гэж байгаа юм чинь үнэхээр л гоё юм байна гэж бодож. Тэгээ яг үнэндээ тэр 7-8 цаг хүлээх процесс өөртөө ээлжийг хүлээх процесс бол тийм гоё биш. Тайхуу юу ч байхгүй тийм чи. Яг тэр стадион руу орох момент бол үнэхээр гоё юм бэл. Чи ингээд хүмүүс доолой тий. Үнэхээр гоё. Тэр том стадион тэр хэдэн мянган хүн байгаа юм тий. Тэгэл тэр дунд яг бүгд ингээд яг бид нар руу анхаарал нь чиглэлсэн. Тэгэл тамирчиж гэсэн нэг юм гоё уур амьсгалтай тий ингээл тэгэл мөнгөө гэж зарлал ингээл оронгоч тэгэл ингээд дэлхийн нийт ингээл тийшээ чи ингээл харж байгаа штэ. Тэр одоо анхаарлын төвд байна гэдэг чинь өөрөө бас нэг төрлийн бас нэг юм жаргал юм билээ л дээ. Ер нь тамирчин үнээл нэг жаргал нэг тийм. Тэр ингээд том тэмцээний бүр ингээд уралдаанд нь өөрөө ингээд оролцсон гэдэг чинь бас өөрөө маш том юм байл л дээ. Яг уралдаж байхад бол надад тийм онцгой мэдрэмж төрөөгүй. Одоо эргээд харахтаар бол үнэхээр гоё санагддаг. За би танаас нэг үг сонсч ирсэн юм аа. Тэр үг маань болохоор хийж байгаа зүйлээ кайф болоо. Кайф аа. Ийм үг. Энэ үг болохоор надад амар тусалж ирсэн. Тэгээд та энэ үгний талаар сонсогч маань ихэд анх ингээд нөгөө би 8 он хүртэл ерөөсөө одоо амжилт гаргаж байгааг гэж ярьсан шүү дээ тий. 2008 хүртэл 94 он бэлтгэл хийж эхэлчээд 2008 он хүртэл ерөөсөө одоо улсдаа төрүүлж байгаагүй ийм тамирчин байсан. Тэгээд 2008 оноос өмнөх одоо Дөлгөөний хийжсэн бэлтгэл хийжсэн хандлага 8 оны дараах одоо Дөлгөөний бэлтгэл хийжсэн хандлага хоёрыг харьцуулахад газар тэнгисийг ялгаатай байсан байхгүй юу? 8 оноос өмнө Дөлгөөн яадаг байсан бэ гэхлээр бэлтгэлийг ял мэт хүлээж авдаг байсан. Ял мэт хүлээж авдаг байсан. Ийм бэлтгэл хий гэдэг тэнгүүд би тэрийг зовлон мэттэй ямар хэцүү юм бэ? Хизээ дууссан болоо. Яагаад намайг ингэж зовоогоод байгаа юм бэ ч гэдэг нэг ийм сонин сэтгхүүтэй байснаасаа бол ерөөс амжилт гаргаагүй байгаа байхгүй юу? Тэрнээс би хичээх ёстой байна гэдгийг ойлгоод өөрөө тэгээд тэрэндээ дурлж эхэлсэн байхгүй. Тэр нэг дасгал хөдөлгөөнийг ингээд бүр ингээд тултал ажиллаад өвддөн штэ. Энэ нас кайф авч эхэлсэн байхгүй. Сүүлдээ бүр ингээд булчингаа ачаалахгүй бол ингээд зүгээр сууж чадахгүй нэг ийм мэдрэмжтэй болчихсон. Нэгсэндээ би энэ бэлтгэлээс кайф авч эхэлсэн байхгүй. Энэ кайфыг хийж байгаа үе гээд тэгэхээр би өөрөө тайн дураараа хүсээд бэлтгэлээ хийж явах юм бол одоо бэлтгэлийг ял гэж хүлээж авахгүй, жаргал гэж хүлээж авах юм бол ингэж бодох юм бол би амжилт гаргах юм байна гэж ойлгосон байхгүй. Тийм ерөнхийдөө бас бэлтгэл хийлгэж байгаа хүмүүстээ шавнараа одоо та нар ерөөсөө бэлтгэлийг ял биш жаргал гэж хүлээж аваа. Тийм учраас бэлтгэлээс авч эхэлсэн цагт л чи амжилт гаргана л гэж одоо хэлжсэн гол юм маань л ерөөсөө эндээс л үүсэлтэй. Би өөрөөсөө л яасан ойлгосон мэдсэн юм ал хэлж байгаа. Энэ одоо харин тийм хүүхдүүдтэй одоо үеийн хүүхдүүдэд ялангуяа амар нөлөөлөх байх гэж бодоод байдаг. Гэхдээ одоо хүүхдүүд тэгээд тэрийг хийгээд гэх юм бол үгүй ч гэх юм те залхуураа байлдаг ч юм уу. Ерөөхдөө тэр хийж байгаа зүйлээсээ кайф авах хэрэгтэй байх л гэж. Тэгээд одоо зөвлөгөө болон маань ерөөхдөө үзэж сонсогчтой үргээд зөвлөгөө болон маань болохоор хүүхэд яг анх ус спортоор хичээлж байгаа хүүхэд маань хэдэн наснаас ахуулаад энэ спортоор хичээллүүл зүгээр бол тамирчин болъё гэж бодож байгаа. Ер нь тамирчин болъё хүүхэд бол бараг өөрөө тамирчин болъё гэж болохгүй дээ. Тий. Хин нэг нөлөөгөөр тий эцэг ихийн ч юм уу эсвэл ах эгч нарын нөлөөгөөр л тамирчин болъё гэдэг хүсэл мөрөөдлийг авна. Гэтэ айл болох эрт устдаа нөхөрлөх хэрэгтэй одоо. Айл болох эрт уснаас айх айцаас салах хэрэгтэй. Тэгэхээр ерөөсөө намайг бол одоо манай аав ээж хоёр бүр нэг настай байхад тэгэхээр тийм болохоор л би ерөөсөө уснаас айгаагүй юм шиг байгаа. Одоо нэг 4-5 нас. Айгаагүй бүр тэрэндээ бүр эсэргээр бүр дурлсан байгаад байгаа байхгүй. Эцэг эхүүд хүүхдүүдээ үнэхээр тамирчин болгоё гэж байгаа бол аль болох эрт усанд дурлуулах хэрэгтэй. Бүр ингээд дуртай гоё усанд тоглодог. Тэгээ усанд орохоор л жаргадаг тийм болох л хэрэгтэй. Хэрвээ одоо мундаг тамирчин болгоё гэж байгаа юм. Хэрвээ одоо ухаан суудсан те өөрөө одоо амжилт гаргахыг гэж байгаа тамирчин байгаад ерөөсөө энэ усандаа дурлахаас өөр арга байхгүй. Усандаа дурлахыг амжилт гаргана. Тэгээ насны хувьд оройтно гэж байхгүй. Оройтно гэж байхгүй. Дуртай байх юм бол
бас тодорхой хэмжээний авиас нь байх юм бол энэ ямар ч оройтох юм боломжгүй юм гэж юусоо байхгүй. Тий. Бид бас түрүүн ярьсан те өөрөө чи хувьд усан спорт дээр одоо нэг маш бага одоо авиас байгаад байдаг. Өөр том авиас байгаад бол том авиасаа дагсан өөрөө чи амьдралд хэрэгтэй шүү л гэж хэлгээд байгаа шүү. Тэгээс биш бага авиас байлаа гэдэг том авиас байлаа гэдэг усан спортод ямар ч амжилт гарах боломжгүй гэсэн юм бол ерөөсөө байхгүй. Гэтэ өөрийнхөө амьдралд аль ашигтайг сонгороо тэр сонголтоо хийгээрэй л гэж хэлэх гээд байна. Зөв. Усын спортод үл яг хичээлсний ашиг тусны яг юу вэ те? Давуу болон сул талууд нь. Давуу талууд нь юу л минь нөлөөтэй ямар цэвэр спорт гэдэг утгаараа. Тийм спорт ч юм бол одоо ерөөсөө маш том давуу тал шүү дээ. Ерөөсөө эрүүл мэндтэй шууд холбоотой тий. Дээрээс нь яг уу усан спортч ингээд нэг дор их олон хөдөлгөөн хийдэг. Ийм спорт хөд ажиллаж илаа гэхэд би гараа анхаарч явах хэрэгтэй. Гараа анхаараа явж байхдаа биеийн байрлалыг анхаарах хэрэгтэй. Биеийн байрлалд анхаарч байхдаа би давхар одоо тэр байрлалыг эвдэхгүйгээр амьсгаа авч явах хэрэгтэй ч гэдэг юм уу те. Тэгээ манай зүйлүүдийг анхаарч нэг дор олон юмыг ингээ анхаарах юм сурдаг байхгүй. Ерөнхийдөө бол яг энэ чадвараа амьдрал руугаа хөрвүүлж чадах юм бол бас эн чинь маш том чадвар. Тэгэхээр ингээд харахаар спорт гэдэг юм чинь ер нь зөвхөн усан спорт ч спорт ямар нэг спорт те. юм чинь асар их амьдралын ухааныг бас хүнд заадаг юм байна. Энийг амьдрал руугаа хөрвүүлж чадахгүй учраас л маш олон тамирчид одоо спортын карьерийг дуусгасныхаа дараа нэг юм асуудалд орд юм байна. Амьдралын хувьд ч гэдэг юм уу, тэг харилцааны хувьд ч гэдэг юм асуудалд ороод идэв. Гэтэл яг үндэ спорт хүнд бол маш их амьдралын ухаан заагаад идэг. Яг энийг тэр гарчаад хэрэгжүүлэх юм асуудал гараад. Тэгэхээр бид нар яг энэ нөгөө спортоос сурж байгаа юм бас амьдрал дээр хэрэгжүүл сурах хэрэгтэй байна л та. Хөрвүүлэх юм чадварыг л сурах хэрэгтэй байна. Харах юм бол одоо бизнесийн талбарыг харах юм бол яг адилхан. Одоо ингээл ерөнхийдөө ингээл олон янзын сургалтуудад ингээд суугаад тэгээ санхүүгийн сургалтанд ч байна уу, хүний нөөцийн сургалтанд ч байна уу, янз бүрийн сургалтанд ингээд суухлаар дандаа их спортоор жишээ авдаг байхгүй юу? Спорт хүн ингэж бэлддэг, тий? Тэгэл ингэж үнэн бэлтгэл хийдэг. Тэгэл дараа нь ингэж өрсөлддөг гэл. Тэгэхээр бизнес яг адилхан ингэж бэлтэн, ингэж одоо бүх юм одоо хийн, тий? Тэгэл яг ингэж одоо өрсөлдөн ч гэдэг юм уу ингээл. Яг л спортоор жишээ аваад. Тэгэхээр ингээд амьдралын ухаан, спортын онол хоёр чи ингээд баг ойролцоо. Яагаад ойролцоо ингээд нийлээд байна гэхээр аль алинд нь л хүн оролцоод байгаа байхгүй юу? Хүн амьдраад байгаа. Бизнес нөө гэр бүлийн одоо харилцаа нөө хүний л гаргадаг зан авир, хүний л гаргадаг зан аран шин. Тэгэл спорт чинь бас л яг л адилхан хүний л одоо бие организм, хүний л гаргадаг зан авир. Ийм учраас энэ цаад том онолууд ингээд нийлээд идэв юм байна л да их гоё. Зөв. Тэгвэл тамирчин хүүхдүүд анх сонирхож байгаа хүүхдүүд болон яг тамирчин хүүхдүүдтэй хооронд яг хэдэн удаа өдөрт хэдэн удаа бэлтгэл хийвэл зүгээр бол одоо жишээ сонирхчид гэвэл нэг 3 удаа тамирчид тэгвэл яг ямар дараалал бэлтгэх ёстой. Энэ заримдаа нэг 10-аас 15 нас хүртэл одоо нэг тийм өндөр ачаал авахгүй байх хэрэгтэй. Тэрнээс хойш өндөр ачаал авах хэрэгтэй ч гэх юм уу. Энэ тал дээр яг одоо энэ нөгөө сүүлийн систем бэлтгэл хийх системийн талаар маш их яриад байна л та. Өмнөх одоо юу гэмтэй одоо нэг 90-ад оны үе, 2000 оны ихэнх үе хүртэл чих юм одоо нөгөө яг их спортод түлхүү хэрэгжилж исэн систем гэдэг юм бол одоо Лев Павлович Матвеев гэж хүний одоо зохиосон систем байгаа даа. Мэдээж маш олон янзын одоо Будаанов ч гэдэг юм одоо юу ч гэдэг одоо ингээл нэг маш олон янзын ийм бэлтгэлийн систем гаргасан хүмүүс байна л да, мундаг хүмүүс байна. Гэхдээ бүр дэлхийн нийтээр түлхүү хэрэгжилж исэн систем болохоор Матвеев гэж хүний зохиосон юм систем байгаа байхгүй. Маш хүнд бэлтгэл хий сайн амарлаа, маш хүнд бэлтгэл хийлээ, сайн амарлаа ингээд өсөөд баг зэрэг буураад ч гэдэг юм ингээд тамирчин хүнийг бүр бүх хүчин шавхдаг ийм систем байгаа байхгүй. Энэ системээр ингээ харах юм бол одоо нийтээрээ одоо яг энэ системийг ашигладаг. Тэгэхээр энэ системээр явах юм бол тамирчин хүн бол өдөрт одоо яг одоо усан сэлэлтэн дээр гэх юм бол өдөрт дор хаяж 15-аас 20 км сэлж явах ёстой. Өглөө 3 цаг бэлтгэл хийх ёстой. Өдөөс хойш 4 цаг бэлтгэл хийх ёстой.
одоо Майкл Фелпс нэгтгэсэн мэс нэг ярилцлага ингээд сонсч ирсэн чинь би ингээд 365 хоног бүхтээ хийд ингээд зүгээр сэлж идэг бусан дотор л ингээд байжсэн. Тэгээ яг тэр чинь л яриад байгаа байхгүй. Ерөнхийдөө зүгээр тасралтгүй ингээ маш өндөр ачаалттай байхыг л хэлээд байгаа. Тэгэхээр тэрэнд давхар дараа нь юу хэрэг болдог вэ гэхээр энэ одоо маш өндөр хэмжээний ачаал л байна шүү дээ, тий. Энэ дээр чинь давхар дахиад нөгөө нэмэлт хижээл одоо хүний бие чи өөрөө гормон үйлдвэрлэх хэрэгтэй. Тэгэл одоо ингээл янз бүрийн эрдэс бодисууд, витаминууд гэл маш олон ингээд давхар ингээ энэ бас хүчтэй байж аж энэ хоёр чинь ингээд нийлээд гоё амжилт гаргаж байгаа байхгүй юу? Одоо манай нөхцөл байдал дээр харах юм бол биднэрт энэ нөгөө яг үнэндээ хэлэх юм бол энэ нөгөө нэмэлт хижээл, хоол хүнсний зохицуулт энэ нь үнэхээр хэцүү байхгүй, сул байхгүй. Тийм учраас өндөр ачаал авахлаар бидний амжилт унаад байгаа юм. Давхар авах хэрэгтэй бид нар нөгөө бие организмд дэмжих хэрэгтэй юм авч чадахгүй байгаа учраас хүнд бэлтгэл хийгээд явахгүй байгаа юм учиртай байна. Тэгэхээр яг тийм нэг амралттай байлгаж ээж тий. Амралтанд тэр тэгэл нэмэлт хижээлч тэр энэ аль хүчтэй байж ээж бид нар амжилт гарна. Хэрвээ нэгэнт ингэж чадахгүй байгаа бол яг та бэлтгэлээ тааруулж хийгээл таарсан ачааллаа аваад таарсан хоолоо идчих юм бол хамаагүй илүү амжилт гаргахаар байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бол одоо тамирчин хүүхдүүд заавал тэдэн цаг сэлнэ, заавал тийм ачаалал авах ёстой гэсэн юм бас яг одоо ахын хувьд бол одоо яг тэдийн гэсэн яг ийм тогтсон юм бол ах нь хэлж чадахгүй байгаа даа л та. Тэгэхээр хүн болгонд нэг таарсан ачааллыг өгөх ёстой байгаа. Одоо жишээлбэл спринтер гэдэг их юм бол 50 м уралдах хүний чинь 7-8 км сэлүүлээд байх ямар ч шаардлага байхгүй байгаа байхгүй. Хүчийг хөгжүүлээл, техникийг сайжруулаад, тэгсрэлтийн нөгөөл ингээл явчих юм бол 50 м ямар ч асуудалгүй зорилгоо биелүүлээл гараад ирнэ. Бүр одоо хоолын зан 1500 м сэлэх эсвэл одоо 800 м сэлэх ийм тамирчтай бол тэднийг харин урт хугацаанд яг техниктэй, темпээ алдахгүй ийм бэлтгэл хийх ийм юм ин л хийх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэл тэр хоол хүнсийн нөгөн, нэмэлт хижээлийн нөгөн те бие организм нөгөө гормон ялгаруулах хэрэгтэй бол тэрэн дээр нь анхаарал тавина. Ингэж явах. Тэгэхээр нөгөө яг тэр тамирчинда таарсан тэр бэлтгэлийг хийх. Тэгэхээр ингээд явхлаар нөгөө манай судалгааны арга зүй маш сайн байх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тамирчин хийх. Тэгэл энэ бэлтгэл нь үнэхээр таарч гинүү, таарахгүй байна уу? Манайх ч судалгааны арга зүй дээр их таарах л байгаа юм л та. Тэгэхээр энэ судалгааны арга зүйгээл маш сайн юм хүчтэй байлгаж чадах юм бол одоо манай тамирчид бол амжилт гарах боломж бол үнэхээр маш өндөр байгаа. Тэгээ би энэ дээр дахиад нэг юм хэлчихье. Манай тамирчид яагаад өндөр амжилт гарах боломжтой вэ гэхэлэр манай Монгол тамирчид нөө бие контролдох чадвар маш өндөр байдаг байхгүй юу? Хааж утсан. Хааж бэлтгэл хийсэн. Өөрийнхөө биеийг одоо мэдрэх чадвар нь хамаагүй илүү байдаг байхгүй юу? Яагаад тэгэхээр тархины үйл ажиллагаа маш сайтай. Тархины үйл ажиллагаа яагаад сайн байна гэхээр бидний хэрэглэж байгаа хоол хүнстэй шууд холбоотой. Бид нар нөгөө багасаа тослог хүнс хэрэглэдэг учраас энэ тослог хүнс чинь өөрөө бидний нөгөө тархийг маш сайн ажиллахад тусалдаг. Бид нөгөө липоидууд гэдэг нөгөө сайн чанарын өөх тосно гэдэг байхгүй. Бид нар ч багасаа юм нэг юм тослог юм иддэг учраас сайн чанарын тос хэрэгэлсэн нөгөө сүүлний тос, өвчүүний сүүлний одоо өөх ба шүү дээ, тэ. Өвчүүний өөх тэгэл одоо шаар тос юу гэдэг сайн чанарын одоо цэцгийн тос ч ийм юм багасаа хэрэглээд өссөн учраас бидний тархины үйл ажиллагаа маш сайн байхгүй юу? Монголчууд Монгол хүний тархины үйл ажиллагаа маш сайн. Энэ бол хүний тархины үйл ажиллагаанд бол тусалтай юм биш үү? Одооний хүмүүс гэхдээ бараг иддэггүй байх шүү зарим нь. Ер нь идэх сайн биш. Тос идэггүй гэж яриад байгаа. Яг үндэ хамгийн сайн чанарын тос чинь хоньны сүүл, өвчүү, шар тос ийм юмнууд чинь хамгийн сайн чанарын тос байхгүй. Энэ чинь тархины үйл ажиллагаанд маш хэрэг болдог ийм тос. Тэгэхээр Монгол хүний нөгөө IQ өндөр гэж яриад байдаг шүү дээ. Уул нийт нь одоо орто үг байхгүй юу? Орто үг. Тийм тий. Монгол хүний контролдох чадвар, шинэ юм сурах чадвар, тэр хурд одоо дасан зохицох хурд бол маш сайн байхгүй. Тийм учраас одоо Монгол хүүхдүүдийн одоо усан спорт дээр амжилт гарах боломж бол маш их байгаа. Хамгийн гол нь энэ бэлтгэлийн систем, дээрээс тэр судалгааны арга зүй гэдгээл бид нар маш сайн болох хэрэгтэй байгаа. Ерөнхийдөө яг энэ талаар угаасаа бидний амар тутмаг өгөх яг хооллолт юм уу те. Тэр
Хамтдын энэ хоёр бол үнэхээр том сэдв баг. Монголын яг бүх тамирчдад энэ бол зохицуулахад жоохон төвөгтэй асуудал. Ерөнхийдөө яг тамирчдын хоолны дэглэмж юм эсвэл яг тийм хідэн цаг ундах хэрэгтэй. Ерөнхийдөө нэг тиймэрхүү юм байх хэрэгтэй. Ерөнхийдөө хүн нэг дунджаар бол 7-8 цаг өдөрт 3 удаа хоол идэх хэрэгтэй. Тэ яг энийг бол барьж явах хэрэгтэй. Эсвэл яг ямар хуу байх хэрэгтэй энэ тал дээр. Тий, яг энэ чинь яг л дүрэн байхгүй. Эрдэмтдийн тогтооцсон дүрэн байхгүй. Яг энэ дүрмийн дагуу тоглолт хийх юм бол хожино. Яг 8 цаг унтаад 3 өдрийн 3 удаа хоол идэж амрах хэрэгтэй. Тарих бол ерөнхийдөө 7-8 цаг унтчихж ил маш сайн амарна гэж байгаа байхгүй. Тийм, маш сайн амарна. Тарих маш сайн амарсан байж ижил бид нэр булчин зөв ажиллана, авах хэрэгтэй ачааллаа хангалттай авч чадна. Ийм байна. Тарих ачаалттай байгаад байх юм бол тэгэл ерөөсөө амарч чадахгүй. Амарч чадахгүй байх юм бол бурчаа ачаал дийлэхгүй. Зөв. Энэ спортоор дөрмийн дагуу тоглох хэрэгтэй. Дөрмийн дагуу. Окей, дөрмийн дагуу тоглох хэрэгтэй. Окей. Энэ спортоор хичээлж эхэлж байгаа болон одоо хичээлж эхлэж байгаа хүүхдүүд одоо ямар саад бэрхшээлтэй тулгардаг уу те. Яг энэ жишээ нь одоо Монголын төр засгийн хувьд яг энэ спортоор ингээд цааш нь ингээд тамирчин ингээд хүүхдүүдэд хэр нөлөө үзүүлдэг үү? Тий, одоо тамирчин хэрэгцээ хэр байна? Басаны хэрэгцээ бол үнэхээр маш их байна. Маш их байна. Гэхдээ би нэг зүйлд бол маш их баярлж байгаа. Юу гэхээр одоо 20 оны хүүхдийн Азийн наадам Монголд болно шүү дээ. Тэгэхээр хариулаад 2 50 метрийн бассейн баригдахаар одоо шийдвэр гарсан байгаа юм байлээ. Тэгэхээр тэрэнд 100% баяртай байгаа. Тэгээд харин тэр бассейныг үргэлжлүүлээд одоо нөгөө үйл ажиллагааг таслахгүй одоо жигд ингээд үргэлжлүүлээд тэр 2 бассейн ингээд маш сайн ажиллаулаад хүмүүсээ татаад ингээд ажиллуулж чадах юм бол энэ бол манад бол маш том юм багхгүй. Яг тэгэхээр усан спортоор хичээлэх юм бол хүмүүс хичээлэх тусмаа л бид нэр эрүүл байна. Дээрэс нь ингээд давуу тал маш их байгаа юм л та. Тийм. Энэ спортоор сул тал гэж байгаа юу ер нь хичээлэхэд? Сул тал гэдэг чинь байхгүй дээ. Яг хуу цаг хугацаа л их аав. Цаг хугацаа л их аав. Гэтэ сул тал гэж баг байхгүй дээ. Тэгээ сая яг бассейн ярьж байгаа түрүүний ярьсан сэдвээсээ жоохон хазаачлаа. Султ нь юу байлаа? Тийм ярьж байгаа. Матад. Энэ спортоор хичээл тамирчид ямар саад бэрхшээл гардаг вэ? Тий. Саад бэрхшээл гэх юм бол яг одоо нөгөө бассейны хэрэгцээ байгаа гэдээ ярьсан шүү дээ, тий. Саад бэрхшээл гэдэг юм бол мэдээж бассейн байгаа. Тэгэхээр одоо нөгөө бассейнууд маань одоо баригдаж байгаа энэ нь бол сайн. Гэхдээ өргөжлүүлээд энэ бассейнуудаа гоё үйл ажиллагаа хэмжээгт авч явах хэрэгтэй гэдэг талаар бас сайн бодоод байгаа юм. Бусдаар бол тамирчдад хамгийн том тулгардаг бэрхшээл юу гэхээр ерөөсөө санхүү. Ерөөсөө санхүү. Тийм үү. Гацтай оролдонд хэзээ юмцээ гэдгээр санхүү дээр очиж тий хин нэгнээс гуйлга гуйдаг те хин нэгнээс туслаач гэж гуйдаг. Эсвэл одоо айл нэг компаниар очиод ингээл ивент төлөхийг гуйдаг. Тэгэл хажуугаар нь өөрөө ажиллаа хийдэг. Манай Монголын тамирчид яг үндэ үнэхээр хөөрхий чаавас хэцүү шттэ. Өөрөө ажиллаа хийн хажуугаар нь ингээ хичээл заана. Тэгчээд өөрөө ингээд бэлтгэлээ хийн. Эн чинь ингээд маш хүндрэлтэй байхгүй. Ерөнхийдөө бол одоо Монгол тамирчин байгаа ихэнх одоо тамирчид бол өөрсдөө ингээд бэлтгэлээ хийж байгаа хүүхдүүд ихэнх нь нэг хажуугаар нь заавал нэг ажил хийж байгаа. Тиймнүүд байна. Тэгэхээр миний яг л адилхан. Би хажуугаар нь хичээлээ заагаал дараа нь бэлтгэлээ хийгээл ингээл явж ирсэн. Тэгээ ерөөсөө ингээл ажиллаа хийгээл бэлтгэлээ хийгээл ингээл явж ирсэн. Гэхдээ энэ бол 100% амжилт гаргахад бол үнэхээр саад болдог. Тэгэхээр тамирчдын хамгийн гол бэрхшээл бол ерөөсөө санхүү. Тэгэхээр би одоо нэг зүйлийг маш хүчтэй бодоод байгаа. Тэр нь юу гэхээр тэрийг бас ингээ боловсруулж байгаа. Тэр нь юу гэхээр тамирчин хүн болгон өөрөөсөө нэг юм бизнестэй байх хэрэгтэй. Хажуугаар нь спортын хажуугаар тийм бизнес байх хэрэгтэй. Тэр бизнесээ гэхдээ хөгжүүлэхэд тодорхой хэмжээний хугацаа шаардна. Гэхдээ тэр нь юу гэхээр яг өөрийнхөө хамгийн сайн чаддаг зүйлээрээ бизнесээ л хийх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр тухайн тамирчин одоо миний сарын хэрэглээ ямар хэмжээнд байдгийг. Одоо би одоо хоолныхаа чанарыг бууруулахгүйгээр тий одоо нэмэлт тэжээлийнхаа чанарыг бууруулахгүйгээр яг миний сарын зардал хэд байдгийг. Би одоо
машин унлаа гэхэд бензинээ хэрэглээл те гэр бүлээд хийжээгээд ингээд яг миний сарын хэрэглээ ойролцоогоор нэг сая 500 байлаа гэж бодъё л доо. Эсвэл одоо ганц бие тамирчин байгаа бол нэг 500-аас нэг 800 мянган төгрөгийн хооронд байлаа гэж бодъё л доо. Тэгэхээр сарын энэ нэг 600-аас 800 мянган төгрөг асуудалгүй орж ирж явах юм бол би юунд цаана зоохгүй бэлтгэл хийх гэдэг байгаа сте. Тийм. Тэ? Миний одоо хийж байгаа бизнес сарын одоо 600-аас 800 мянган төгрөг ямар ч асуудалгүй орж ирж явах хэрэгтэй. Би өөрөө тэрэнд маш бага хүч зарцуулна. Гэхдээ тэр миний сарын хэрэглээ асуудалгүй орж ирж явах хэрэгтэй. Ингээд нэг юм мөнгөний машиныг өөрөө бүтээх хэрэгтэй байна. Тамирчин яг өөртөө сайн чаддаг зүйлээрээ л бүтээх хэрэгтэй. Ингэж чадвал ямар ч асуудалгүй одоо ямар нэг санхүүгийн асуудал байхгүй. Бэлтгэлээ хийж болох юм шүү дээ. Бэлтгэлээ хийж болох юм шиг байна. Тэгэхгүй миний хувьд бол бас ингээд ажил дээр их цаг зарцуулдаг, дараа нь бэлтгэл дээр их цаг зарцуулдаг болохоор үнэхээр хэцүү байдаг ус. Тэгэхээр одоо сүүлүүд юу боловсруулаад байгаа гэхээр тамирчин бизнес хийх хэрэгтэй юм байна. Энэ бизнес нь бол ерөөсөө яг энэ сошиал ертөнцийн чинь өөрөө маш том одоо тусвалж байгаа юм. Энэ талаар бас ингээд ном бичиж байгаа л та миний хувьд ном бичиж байгаа. Тэгээд ном бичиж байгаа бас удахгүй бэлэн болох тий. Тэгээд одоо уншиж чинь олон л гэж найдаад байж байгаа шүү дээ. Тэгээ ямар сандаа би энэ подолкоос өмссөн байна л да. Go do swimming гэдэг. Go do swimming. Спорт бол одоо би ингээд яг нөө бизнес чиглэл рүү илүү нөө хөгжүүлэх юм санаатай байна. Бизнес одоо өөрийнхөө спортыг бизнес болгох юм бол энэ бол хоёр маш том одоо ийм тусуулж байгаа. Одоо давуу тал өгж байгаа байхгүй юу? Ашиг өгж байгаа. Маш том хоёр ашиг өгж байгаа. Номны хадлага гэж яриач. Тийм. Номны хадлага одоо энийг яриагаад басчих. Нэгдүгээр хоёр том ашигын нэгдүгээрт юу вэ гэхээр яг энэ спортыг чинь маш хүчтэй сурталчилна. Бас стриминг одоо яг ингээд бизнес болгоод ингээд явах юм бол энэ спортыг маш хүчтэй сурталчилна. Энэ бол яг спорттой бол ингээд маш том одоо өгөөж өгч байгаа. Хоёрдугаар өөрт чи орлого олж өгнө. Одоо надад орлого олж өгнө. Тэгэхээр би энэ спортоо сурталчлангаа өөрөө давхар ингээд сайхан амьдарч чинь гэсэн үг байхгүй юу? Одоо санаа зовх амьдрна гэсэн. Тэгэхээр энэ бол спорт төрөш бусад өөр төрлийн одоо спортын хүмүүс байна уу? Одоо дугуйн спортч байна уу? Буудлага байна уу? Байт харваа байна уу те? Бүх төрлийн спортоор ингээд спортыг бизнес болгож болно. Гэхдээ энэ дээр шунж болохгүй. Шунах болно. Яг нэг өөрийнхөө хэрэгцээнд тааруулаад гоё бизнес болгоод цаарийнхаа хэрэглээг олчин давхар ингээд спортоо сурталчлаад яваад байхгүй. Энэ спортыг бизнес болгох нь бүр бас ингээд алсаа харах юм бол маш том одоо ашиг байгаа юм. Энэ юу гэдэг тэгэхээр одоо ингээд бүх юм чинь ингээд юу яагаад байна штэ. Автомат болоод байна штэ. Тий. Бүх юм чинь автомат болоод байна. Одоо ингээд нөө мэдээллийн 900 гээл мэдээлэл дээр суурилсан одоо роботууд бүтээн гээл одоо Alibaba одоо өөр юу гэдэг ингээд юм том компаниуд чинь амар л юм яриад байна штэ. Ерөнхийдөө ингээд маш их хэмжээний мэдээлэл цуглуулт энэ дээр үндэслээд бид робот бүтээж байгаа. Робот бол хизээч залхуурахгүй, робот бол хизээч хүн холигдохгүй тэ юу гэдгийг ингээд их юм яриад байна шүү дээ. Робот бол хизээч алдаа гаргахгүй шүү дээ. Ингээд энэ яриануудыг харах юм бол хүний одоо оролцоо, хүн одоо ажил хийнэ гэдэг зүйл чинь улам багасаад байгаа байхгүй. Тэгэхээр спорт бол ерөөсөө мөнхийн сэдв. Хүн хизээч спорт болохгүй. Яагаад тэгэхээр энэ спорт ч өөрөө эрүүл мэндтэй холбоотой учраас спортыг ингээл аль болох хөгжүүлж явах хэрэгтэй. Тийм учраас спорт бол угаасаа одоо Монголд бол одоо хамгийн том одоо бизнесийн зах зээл гэх юм уу одоо ингэж харж бас болж байгаа байхгүй. Зөв. Танд энэ спортоос яг сурсан яг өөртөө ингэж авч үлдсэн зүйл юу вэ те? Энэ спортоос яг авсан чадвар гэх юм бол. Анханаас түрүү ярьсан шүү дээ нөгөө спорт ч өөрөө хүндээс асар их амьдралын ухаан одоо ингээд зааж идэв юм байна. Тийм. Ах нь бол одоо яг сүүлээд нөгөө Axel Fisher Academy гэдэг Alpha Academy дээр Alpha Academy тийм. Юу яаж байгаа нөгөө хувь хүний хөгжлийн одоо сургалт юм хичээл заадаг. Тэгээ нөгөө life coaching хийдэг юм гэдэг багхгүй. Энэ академиар ингээд бас яг ингээд одоо амьдралын дасгалжуулагч life coaching гэж ярьдэн шүү дээ тийм. Амьдралын дасгалжуулагч тийгээр ингээд ажиллаж эхэлж байгаа. Тэгээ энэ дээр одоо хамгийн том одоо миний одоо менторийн надад хамгийн том өгсөн одоо
юу гэдэг мотивац гэх юм уу эсвэл одоо өөртөө итгэх итгэлийг өгсөн зүйл нь юу гэхээр энэ амьдралын онол спортын онол хоёр ч яг адилхан юм байна гэдгийг надад ойлгуулсан байхгүй юу. Тэгэхээр энэ дээр бол одоо ингээд Бөлгөөнө чи чаднаа гэдэг энэ зүйлийг л одоо миний ментор надад хэлж ирсэн. Тийм учраас би тэгж олж харчаад л одоо ингээд том яриад байгаа шүү зэ. Тэгэхээс одоо хин нэг нь л одоо ингэж хэлж өгөхгүй бол хин нэг нь л ойлгуулж өгөхгүй бол энийг бас ойлгодгүй юм байна л та. Тэгэхээр одоо хүн заавал одоо тамирчин хүн ч гэлтгүй ямар ч хүн заавал нэг юм ментортэй, зөвлөгчтэй, дасгалжуулагчтай. Тамирчин хүн чинь дасгалжуулагчгүй амжилт гаргаж чадахгүй шүү дээ. Тэрнтэй адилхан амьдрал дээр бид нар заавал нэг юм одоо зөвлөгчтэй, зааварлагчтай ийм хүнтэй байх л хэрэгтэй юм байл л те. Тэгээ амьдралын зааварлагч гэсэн үг те. Тэгээ тийм учраас одоо тэр ахыхаа одоо надад ойлгуулж өгсөний ачаар одоо спортоос маш их юм авснаа ингээд ойлгож байгаа байхгүй юу. Спорт дээр чи хүн унж байгаа, алдж байгаа, тэрийг шинээр хийж үзэж байгаа, тийм алдаж үзэж байгаа, босч үзэж байгаа, жаргаж үзэж байгаа, зовж үзэж байгаа бүхэл юмыг ойлгож байгаа байхгүй. Энд чи өөрөө ингээд хүн чи амьдралаас бас энэ мэдрэмжийг авч явах хэрэгтэй байна л та. Бизнес хийж үзээл, алдаал, оноол, тэгэл дампуурал, олоол, тий одоо юу гэдгийг те. Энэ мэдрэмж ингээд амьдралаас авч явах хэрэгтэй байна л та. Тэгэхэд аль хэдийн тамирчид бол аль хэдийн энэ мэдрэмжээ ингээд аваад бүр ингээд дасцсан хүмүүс байгаа даа. Зүгээр ингээд шууд амьдрал руу орж ирээл бизнесийн ертөнцид орж ирэх юм бол аль хэдийн сэтгэл зүгээр сэтгэл санаагаар бэлэн болцсон хүмүүс байгаа даа байхгүй. Тэгэхээр одоо бизнесийн салбарт амжилт гаргах юм боломжтой хүмүүс ингээд бэлтгэгдэж байгаа байхгүй. Ерөнхийдөө бол тамирчин хүн гэдэг чинь. Бизнесгүй тэгэл одоо амьдрал дээр гэр бүлийн амьдралтай харилцаан дээр яг л адилхан шүү дээ. Нэг хэсэгтээ жаргана, дараа нь үл ойлголцсон, муудалцсан, тэгэл ойлголцсон, юу гэдгийг алдна, онно гэл маш олон юм байгаа шүү дээ. Тэгэл энэ дээр чинь тамирчин хүн чинь ингээд энэ сэтгэхүүгээ амьдрал руугаа хөрвүүлчих юм бол сэтгэл зүгээр бэлэн нөхөр байгаа байхгүй юу? Уул нь бол тийм тий. Үл ойлголцсон, алдсан, тэгэл энэ дээрээ засвар хийж чадна тий. Хоорондоо яг нь ойлголцсон гэдэг юм чинь ингээд энэ чинь өөрөө маш том амьдралын ухаан байгаа юм л та. Зөв. Би тэгээд нэг юм бас асуу гэж хэлсэн. Та нэг амар олон чадвартай шүү дээ. Дээрээс нөгөө бэбой, бэлдээ, бэбой дансер, өөртөө битбокс чинь. Сүүлд та буудаад байсан уу? Буудлагын спортоор нэг гэж. Охин бол нөгөө яаж тэр бүгдийг ингэж try дэж те. Яаж тэр бүгдд ингэж бас ингэ авьяас нь илрээд тэрний нууцнаас юу юм бэ? Окей, яг энэ бол би бол яг ийм ингэж чадж байгаадаа бурханд талархаж байгаа юм л та. Бурхан минь баярлалаа. Надад ийм авьяас өгсөнд баярлалаа гэдэг. Яг яалтчгүй ингээд нэг юм ямар нэг юм хийж үзэхлээр зөв боломжийн санагдаад байдаг байхгүй юу? Санагдаад олон төрлийн ингээд нэг юм эн чинь яг нэг юм одоо юу гэмтэй нэг юм авиас чадвар гэх юм да надаа ингээд нэг юм байгаад байдаг байхгүй юу? Юу ч хийсэн ингээд нэг юм жоох ингээд нэг зах цухаас нь ойлгочих юм бол тэр зүйл ингээ хийчдэг нэг юм байгаад. Яг ахын хувьд бол ах нь нөгөө өөрийгөө олох гэж их хичээсэн л те. Би яг юу хийж амьдрах хэрэгтэй юм бэ? Юу хийвэл би хинээр ч хэлүүлэхгүй, хинээр чаардуулахгүй, тэр зүйлээсээ кайф аваад тэргээрээ бас амьдрах юм бэ гэдэг зүйлийг л хайж явсан юм л та. Тийм учраас л нөгөө одоо маш олон юмнуудыг л хийж үзсэн л байгаа байхгүй юу? Break dance хийж үзлээ, beatbox хийж үзлээ, зурж үзлээ, арьсаарч юм хийж үзлээ те. Ингээл маш олон юм хийж үзэж байгаа хгүй уран дархан ч хийж ах шиг те. Тэгэл маш олон юм хийж үзэж байгаа хгүй. Тэгэл тэр дундаас ч л ингээл нэг зүйл нь ингээл тодорхойл ингээл гараад ирж байгаа хгүй. За энэ бол үнэхээр одоо миний дуртай юм байна гэл ингээл тодорхойл гарч ирж байгаа хгүй. Тэгээд яг хөө сүүлийн үед нөгөө буудаж байгаа. Тэгээ буудлага дээр бол үнэхээр бас би их дурлаад байгаа. Буудна гэдэг чинь бас ер нь зөвхөн одоо ингээд нэг байг нэг сумаар одоо нэг тугалгаар очиж цоолох юм бас биш юм байна. Буудлага гэдэг чинь ерөнхийдөө яг нэг хүмүүс чинь амархан бодоод байдаг шүү дээ. Яг үүндээ буудлага гэдэг юм чинь ерөөс яг
өөр дээрээ л ажиллах юм байна. Яг өөрийгөө л анхаарах хэрэгтэй. Өөрийгөө л анхаарч ээж, өөрийгөө л засч ээж, өөрийгөө л өөрчилж ээж, илүү нөгөө дотгошоо илүү өөрчилж ээж ерөнхийдөө бол буудлагыг одоо яг 60 сумыг бол ингээд жигд ингээд онох хэрэгтэй юм байл л те. Тэр тал дээр бол илүү ингээд надад маш их таалагдсан. Тэгээд бас гэр бүлийн өн хөлөөлсөн баг те. Тэгээ манай эхнээс чи одоо буудлага олоосон шинжлэх мастер шүү дээ. Хоёлаа олимписан. Тий. Манай харах олимпиад оролцоогүй байна. Ороогүй болов. Тий. Гэхдээ дэлхийн рекордыг Монголдо давтчихсан. Тэгэл одоо Монгол улсын рекордыг ингээд одоо эзэмшиж байгаа маш олон амжилтуудыг гаргасан. Тэгэл нөгөө олон улсаас одоо мундаг том тэмцээндээс медаль авч ирсэн. Одоо ингээд энэ артлт ингээд бит хоёрын медалнууд байна л да. Тэгээ энэ дунд чи ингээд айхтар медалнууд байгаа хгүй ингээд олон улсын том тэмцээнд. Минийх бол дандаа ингээд Монгол улсын медалнууд байгаа. Ингээд олон улсын медалнууд байгаа хгүй. Ингээд харьцуулах юм бол манай хүн чи мундаг нэг ч дэлхийн хүн байгаад байгаа хгүй. Энэ хүний айжууд би чи бас ингээд нэг юм алтны дэрүү гой шаарлна гэдэг шиг ингээд шаарлаад байгаа. Гэхдээ яг буудлагт бол үнэхээр ингээд дурлаад байгаа. Тий. Тэгэхээр яг хоо энэ асуултанд хариулах юм бол яг хоо ахын нөгөө олон зүйл хийж үзэж байгаа. Тэгээ тэр дундаас нөгөө гоцорч гарч ирсэн юм дээр ингээд одоо нэгсдээ миний анхаарлыг татсан юм руу илүү ингээд жоохон гүнзгий ингэж ордог. Тийм учраас буудлага руу бас одоо жоохон гүнзгий орж эхэлж байгаа юм байна. Энэ талаар нэг сонсогчтой хэлэхэд яг олон юм трайдад үз. Тэгээ аль нь чамд яг тохирч ийн, аль нь чамд тэрнээс кайф авч ийн. Тэрийгэл чи сонгоод чааш нь хөгжүүлээд яв гэсэн үг те. Яг зөв тий. Одоо миний менторийн хэлсэн үг байгаа байхгүй юу? Өөрийгөө олсон хүн бусдад олно гэж хэлсэн байгаа байхгүй юу? Хэрвээ би өөрийгөө олоод тэрүүгээр жаргал хийж чадах юм бол бусдад олно л гэж. Зөв. Та номныхаа талаар яриач. Ямар таны яг амьдралын яг сурсан зүйлүүд байх уу? Яг ямар ч зүйлээр ном бичиж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол яг энэ усан спортоос юу авсан? Усан спортоос авсан зүйлүүдээ яаж амьдрал дээр хэрэгжүүлж болох юм ч гэдэг юм уу? Энэ тал руугаа илүү гүнзгий бичиж байгаа л да. Тэгэл ерөнхийдөө бол яг миний бүр яг ингээд мэдээ орсон цагаас эхлээл одоо хоёулаа нэг ярианы ихэнд ярьж эхэллээ шүү дээ. Ингээд хэдэн наснаас ингэж эхэлсэн гэл. Яг хөө сэлж эхэлсэн үеэс одоо яг ингээд хан бол одоо яг энэ жил ингээд нэг жил бэлтгэлээ хийгээд эх жилээс яг ингээд бүр зодог тайлхаж байгаа байхгүй яг усан спортон дээр. Яг энэ эхлээс төгсгөл хүртэлх одоо миний олсон ололт амжилт юу гэдгийг ойлгосон зүйлүүд цаашаа одоо энэ спорт дээр ингэж бүр гүнзгий одоо ажиллаж байгаа хүмүүс одоо миний харснаар миний ойлгосноор тэр хүмүүс тус бол магадгүй гэсэн энэ зүйлүүдээ л ном дээрээ буулгаж байгаа юм. Зөв. За таны ингэж хамгийн сүүлийн асуулт. Тэгээд таны ингээ хооч үеийнхэндээ захиж үлдээх те. Одоо хооч үеийнхэн тамирчид буюу усан спортны яг ингээ явж байгаа тамирчид яг юун дээр ингээд сайн хараад бол амжилтанд ингээ хүрнэ гэдэг хэлчих. Тийм. За ерөнхийдөө эхлээд бол мэдээж усан спорт бол маш дуртай байх хэрэгтэй, дурлах хэрэгтэй. Хийж байгаа зүйлдээ бол дурлах хэрэгтэй. Дараа нь маш том мөрөөдөлтөй болох хэрэгтэй. Яг энэ мөрөөдөл яг энэ спорт маш том мөрөөдөлтөй. Энэ зөвхөн биш шүү. Өөр спортын өөр төрлийн хүмүүс бас сонсч яж магадгүй шүү дээ. Тэгэхээр энэ өөр төрлийн ерөнхийдөө бол яг хийж байгаа зүйлдээ дурлах хэрэгтэй. Тэгээд дээрэс нь энэ талбартаа маш том мөрөөдөлтөй болох хэрэгтэй. Ингэжээж нөгөө дараа нь одоо янз бүрийн саад бэрхшээл гарах юм бол энэ том мөрөөдөл чинь өөрөө тэр саад бэрхшээлийг даван туулах тэр хүч нь болдго юм шүү. Тийм учраас энэ мөрөөдөл чинь өөрөө шантрахгүй байх тэр гол шалтгаан ч болж хувирна. Гол шалтгаан ч болж хувирна. Тэгэхээр маш том мөрөөдөлтэй байх ёстой. Эннийхээ төлөө ингээд тууштай бас байх хэрэгтэй. Гэтэ хамгийн түрүүнд эхлээд өөрийгөө олох ёстой. Би үнэхээр энэ спортод байх хүн үү? Би үнэхээр яг энэ зүйлийг хийх хүн мөн үү гэдгээ үнэхээр эхлээд олох хэрэгтэй. Тэгчээд дараа нь энэ том мөрөөдлийг тавиад тэгээ энэ мөрөөдлөө биелүүлэх хэрэгтэй байгаа юм л та. Тэгээ ингээ яарчлаа
нөгөө өөртөө эргэлзээд яг нөгөө одоо хямралын үе гэж байдаг шүү дээ. Ер нь спорт уналттай хямрал үе. Энэ хямралын үе дээр байгаа хүмүүс шантраад одоо өөр юм хийгээ явчваа. Жохон бодтой одоо юу ягараа те. Бодтой бодоод тэгээд яг тэр шийдвэрээ зөв гаргаад тэгээд ингээд яваарай л гэж хэлэх байна. Бас тэгээд өөрөө чи ингээд 10,000 удаа оролдоод ч нэг 10,000 удаа оролдоод үзснээр дараа таны эцэс мэдээ те 10,000 удаагийн чид оролж үзсний дараа нэг нь амжилттай болдог шүү. Тэгээд трайзалахад хэзээ нэгэн цаг чи амжилт чамд хөрхөлөх л та. Заавал гарчна. Ерөнхийдөө бол золиос гарахгүйгээр ялт хэзэж ирэхгүй байхгүй юу? Тийм те. Золиос эсвэл ямар нэгэн зүйл хэцүү зүйлийг даван туулахгүйгээр амжилт хэзээ ямар ч амжилт ер нь бол амархан ирэхгүй байхгүй юу? Юу гэдгийг одоо олимпийн аврах ч гэдэг юм, дэлхийн аврах ч гэдэг юм те ингээд олон янзаар харах байх л та. Гэхдээ амжилт гэдэг зүйл бол зөвхөн энэ одоо олимп дэлхийн аврах биш шүү. Хэрвээ хүн мөрөөдөлтөө байгаа бол тэр мөрөөдлөө биелүүлж чадсан бол энэ бол амжилт. Тийм. Энийг амжилт гэдэг зүйлийг ерөнхийдөө яг одоо ойлгох хэрэгтэй байгаа байхгүй. Амжилт гэж юу юм бэ гэхэлэр ерөөсөө л чи мөрөөдөл авлаа. Тэр мөрөөдлөө биелүүлж чадах юм бол энэ хүн бол амжилттай хүн. Тэгээ амжилт гаргасан хүн. Yeah. Okay, thank you Леонах. Тэгээд энэ үргээд энэ өнөөдрийн дугаараа өндөрлөе. Тэгээд дараагийн дугаар ямар спортын талаар ямар тамирчин оруулмаар байна. Тэгээд хоёр руу илгээгээрээ тэгээд бас доор комент хэсэгдүүлж болно. Тэгээд усан сэлхийг хүсэж байгаа бол Дөлгөөнөө коучтай буюу Дөлгөөнахтай холбогдоод тэгээд усан сэлэлтийн сургалтыг авч болох байгаа тий. Тэрний талаар та жоох хэлэх үү? Тэгээ. Ахнаад одоо яг нэг go do swimming гэдэг намайг годоо гэж дууддаг байхгүй юу манай бас найхан чинь годоо гэж дууддаг. Тамирагийн л өгсөн нэрэлтэй. Тэгээ яг намайг годоо гэж дууддаг юм чи ингээд годоо гэдэг үгийг ингээд салгахлаар go do одоо яв тэгээд хий зүгээр бити суул гэсэн нэг юм утга гарч ирээд байгаа байхгүй. Тэгээ энэ бол яг намайг багаас минь ингээд нөгөө дуудсан юм хоч болохоор энэ нэрэндээ бас би их дуртай байхгүй. Ер нь бол тэгээ яг go do swimming гэдэг нэг одоо клуб маягийн ингээд эхлүүлчихсэн байгаа. Тэгэхээр энийг одоо ингээд бүр ингээд илүү хөгжүүлээд ингээд явна. Тэгээд яг сүүлийн одоо 20 хэдэн жилийн одоо туршлага дээр үндэслэсэн юм нэг юм усан сэлхийг заадаг нэг юм арга бас ингээд боловсруулсан л байгаа юм л та. Тэгээд энэ дээрээ үндэслээд ингээд нэг юм хичээл одоо заагаад яваад байгаа. Тэгээ өөрчлөлт бүх одоо шатанд одоо хичээл анхан шатанд дунд шатанд тэгэл одоо яг мэргэжлийн төвшөнд одоо тамирчин бэлтгэх гэдэг. Энэ бүх үйлчлэгийг хийн гэж бодлоо. Тэгээд нөгөө орчлон нэг байгаа шүү дээ тий. Орчлон нэг юм басаар ирэхэд бас яг орчлон клубтай хамтраад тэгээд хичээл ерөнхийдөө зааж эхэлж байгаа. Орчлон хоёр дээр ч одоо яг нөгөө юугаа хичээлээ заагаад байгаа шүү дээ. Тэгээд удахгүй орчлон нэг дээр одоо яг энэ ангиудаа нээж эхэлнэ тий. Зөв. Тэгвэл мэдээлэл авахаар бол тэнцэнээс орчлон нэг юм уу хоёр дээрээс чад авчлах юм шүү дээ. Зөв. За. Баярлалаа. Дараагийн дугаар баярлалаа. Тий. Дараагийн дугаар баярлалаа. Энэ юм чи маш том юм шүү. Баярлалаа. Залуучуудад бас хэрэг болно.